За, хай, хамгийн гоё харандаан контур буюу гелэн eyeliner хаана байна вэ гэж хайж байгаа бол Beauty Me-гийн харандаан контурыг та нарт санал болгож байна. Нүдэндээ контур тавихаар хэтэрхий хурц харагдаад, тэгсэрний нүдээ урт, тод, том харагдуулмаар байгаа бол харандаан контуроор контур тавиад үзээрэй. Гелэн eyeliner-ийн давуу тал нь natural харагддаг. За, тэгээд дээрэс нь хэрэглэхэд маш хялбар. За, манай дээр хар, бор хоёр өнгөний сонголттой ирсэн бол одоо би хар өнгөөр нь яг контур тавьдаг шиг контур тавьж үзүүлж байна. За, мэдээж зовхион харлуулахад манай гелэн eyeliner ерөөсө буухгүй бөгөөд хатсныхаа дараас байрнаасаа огт хөдөлдөггүй давуу талтай. Харандаан контуроо бүр төгс нарийн үзүүр гаргахын тулд хуруугаараа хатахаас өмнө татах, аль эсвэл утасных нь араас цэвэрлэгээний багсаараа ингээд цэвэрлээд өгөхөд хангалттай. За, одоо харин бор өнгийг хэрэглэж байна. За, энэ бор өнгө бол үнэхээр гоё бор өнгө байсан. Ерөөсөө тийм хэтэрхий шорон биш, хэтэрхий улаан хүрэн бор өнгө биш. Яг нүдэнд маш гоё, өдөр тутамд таарсан, natural харагдахаар гоё бор өнгө байсан. За, хар өнгөөр контур тавьсан шиг биш, жоохон шулуун тэгшин контур тавьж өгөөд нүднийхээ доод тогтоод маань хүрхэн нэг зураас үргэлжлүүлж зураад байдаг та. Миний нүд бол тэнээр ингэж зураас зурхад айгүй хурдан тослогдоод алга болчдөг болвол харандаан контуроор зурхад бүтэн өдрийн турш яг гоё хөдлөхгүй явж чадсан. За, хар контуроор жоохон дээшээ контур, бор контуроор шулуун контур зурж үзүүллээ. Та бүгдэд ч гэсэн таалагдана гэж найдаж байна. За, баяртай.